Хэрхэн мөндөд үзэгчдээ бидний зүгээс бэлгэн хүргэдэг Баяр наадмын нэвтрүүлгийн шинэ дугаарыг үзэгч та бүхний хүртэл болоход бэлэн болж байна. За бид энэ удаагийн дугаараа Баян-Хонгор аймгийн Баянлэг сум зохион байгуулагдсан Баян-Хонгор аймгийн 2026 оны Говийн бүсийн дээд насны мөрдөн уралдааныг бүрэн эрхээр одоо хүргэхэд бэлэн болж байна. За энэхүү уралдааныг Баян-Хонгор аймгийн засаг даргын захирамжийн дагуу за Баян-Хонгор аймгийн Баянлэг сумын засаг даргын тамгын газар Баянлэг сумын Говийн шандас мөрийн спорт баяжтай холбооны хамт олон хамтарч 2026 оны 5 дугаар сарын 4-ний өдөр зохион байгуулагдлаа. Тус уралдаанд хурдан азраг их нас соёолон за сонгол дээд гэсэн одоо 3 насны мөр уралдахаар газар газар нутаг нутгийн олон одоо уяачид хүрэлцэн ирсэн байлаа. За уралдааныг зорин Баян-Хонгор аймгийн одоо говийн сумдуудаас гадна за өмнө говь, дунд говь, өвөр хангай аймгийн одоо уяачид одоо хүрэлцэн ирж оролцсонараа за өнөөдрийн одоо уралдаан үнэхэрийн одоо үзүүштэй хөргөн дэлгэр чансаатай уралдаан болсон юм аа. За ингээд эрхэм мөндөд үзэгчид та бүхэн Баян-Хонгор аймгийн Баянлэг сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааныг одоо хүлээн авч үзнэ үү? Уралдааны эхэнд одоо бас Баян наадмын нээлттэй арга хэмжээ зохион байгуулагдаж сум орон нутгийн удирдлагууд, хуяачтай холбооны хамт олонны болон за урлаг соёлын одоо үйл ажиллагаанууд за наадамчин олонны сонорыг ялгаасан байгаа. За бүгдийн сайхан игнүүсээ. За нөхөрмжуулаа 20 жил үү. За ийхүү үзэгчтэй. Баян-Хонгор аймгийн 2026 оны говийн бүсийн хурдан морилын уралдааны хурдан газар гараад байгаа дээрс ирсэн. Баясгалангийн ганчуулны урдан газар гараад ирсэн байгаа харагдаж байна. За өнгөн дээр 14 14 11 дугаартаа хурдан саарл газар гарч ирсэн байгаа харагдаж байна. За 13 дугаартаа хурдан зээл газар өнөөдрийн баян наадмын хурдан газарны үзүүр дээр одоо гарч ирсэн. Баян-Хонгор аймгийн Баян-Говьсын мөн яач Чулуунбаатарын уйгийн одоо хурдан зээл газар үзүүрийн газрууд одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За өнгөн дээр цавдар халзан газар одоо гарч ирсэн шүү үзэгчтэй. За энэ одоо Баян-Хонгор аймгийн Баянлэг сүмөө яач Баттулгын сэмжидийн одоо хурдан цавдар халзан газар одоо өнгөн дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За жоох ойртоод ойртоод яваарай. За ойртоод яваарай. 58 дугаартаа буур газар бол Баян-Хонгор аймгийн Баян цагаан сумын үеэд Лантуугийн буян дотгийн одоо хурдан буур газаргаа 2024 онд Баян-Хонгор аймгийн Ардын Увьсгалын Баяр наадамд одоо бас айргийн 4 удаа хурдамж байсан. За энэ дунд Зэнгэр каск малгайтай өгөл унтсан бор азраг одоо уршилж байгаа. Энэ бор азраг бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын Манлай зан Мандахын Эрдмэрийн одоо буур азраг шиг үзэгчтэй. 7 дугаар уралдааны замд одоо мордсон байгаа харагдаж байна. За энэ боо азаргуудын одоо дунд нь бол одоо энэ хээр алаг азарг одоо уршиж байгаа. За энэ хээр алаг азар Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын алдар доош Бунцэг өндөng одоо хурдан хээр алаг азарг бол нэг Арватын бөөрөн дээр одоо уршилж байна. За 9 дугаартаа хурдан буурал азарг бол энэ жижигхэн улаан каск балгаатай шар шинэ нэмнэтэй буурал азарг бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын алдарт Зоригтон багунд уйжирлуулж байгаа. Батцгийн Батмөкийн одоо хурдан азарг байгаа шүү үзэгчтэй. За түүний урдал дээр 4 дугаарт 01 дугаартаа хул азарг одоо ороод ирсэн. За энэ одоо гол Баян-Хонгор аймгийн Өмнө аймгийн Баян-Далай сумын яаж Эрдэнэ чулууны одоо инх тайвны Эрдэнэ чулууны одоо хул азарга шиг үзэгчтэй. Дамдингэн Бат Эрдэнэ уяа сайлган тааруулаа ижирлуулж байгаа азарга мөн байна үзэгчтэй. За жоохон ойртож яваарай. Жоохон олох яваад байна шүү. За жоохон ойрхон ойртож яваад байгаарай. За энэ одоо хул азарга бол 001 дугаартаа урдааны думнарсан Өмнө аймгийн Баян-Далай сумын уяаш Дамдингэн Бат Эрдэнэ ижирлуулж байгаа. Цэрэн Цэндэ вишим инх тайвны Эрдэнэ чулууны одоо урдаа хул азарга маа инх чулууны Эрдэнэ чулууны одоо хул азарга бол одоо өнгөний 4 8 7 дээр одоо уршилж байгаа юм байна шүү. 7 дээр уршилж байна. За одоо уршлаад байгаа. Жохон уршлаад байгаа. 6 дээр Баян-Хонгор аймгийн Баян өндөр сумын сумын алдар доош Маамугийн жаргал сайхны одоо хурдан бор азарга өнгөрсөн жил одоо Баян өндрийн бүст айргийн 3 удаа урдалсан. За түүний урдал дээр явж байгаа 15 дугаартаа уралдааны замд урдсан Баян-Хонгор аймгийн Баян цагаан сумын сумын алдар туяач Цэцгэгэн Баталагийн даалуу бор азарга аймаг үсгийг олон хайр төрүүтэй Батулгын сэмжидийн одоо цавдар халзан азарга бол дөрвөлөө одоо орсон байгаа харагдаж байна. Алдар туяач мөнх сайхан үеэс ойлгон таарал уйжуулдаг. Өмнө аймгийн Баян-Далай сумын засаг дарга олон баярын буян үлзийг одоо урдаа яриад байгаа. За буян үлзийг олон баярын буян үлзийг засаг бол одоо бас хурдан тэмээтэй, хурдан морьтой, ер нь одоо үндэсний спортод одоо бас өөрийнхөө хүчин хөдөлмөрийг одоо зориулж байгаа юм ондог хүндээ. За ингээд одоо Өмнө аймгийн Баян-Далай сумын аймгийн алдар туяач Цэн давишийн мөнгө сайхны уйжуулж байгаа. Өмнө аймгийн Баян-Далай сумын засаг дарга Улан баярын буян үлзийг яриад 2 дээр удаа гарч ирсэн. За Өмнө Төв аймгийн Лүн сумын уяач Доржут ноён Эрдэнэ туяагийн яриад хөдөлсөн хэвээр ам. За 3 дээр 11 дугаартаа улдааны замд одоо мордсон Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын алдар туяач Ган дулгын хурдан хар азарга. За Ган дулгын одоо хурдан саарл халзан азарга 3 дээр байгаамаа. За ингээд нэг 10 гаруй дээр явж байгаа азаргуудыг одоо манай цуглаач харуулж байна. За энэ дунд нэг хар азарга одоо уршилж байгаа. Энэ Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын уяач хиний азарга шиг үзэгчтэй. 21 дугаартаа уралдааны замдсан анх хоёрын чимэд одоо хурдан хар азарга. Анх хоёрын чимэдтэй одоо хурдан хар азарга болж байгаа. Түүний урдал дээр 24 дугаартаа уралдааны замдсан бор азарга бол Говьалт аймгийн Чамдам сумын сумын алдарт байж Самбуугийн Чойжмцын одоо хурдан бор азарга уршилж байгаа. За энэ одоо азаргын арал дээр хээр азарга одоо уршилж байна. За энэ одоо шар чэжинд шар нэмнэтэй хээр азарга бол Баян-Хонгор аймгийн Богдсон бай Сэрэгийн мөх сумын алдарт байж Сэрэгийн мөх хилцгийн одоо хурдан бор азарга юу хээр азарга байгаа юм шиг үзэгчтэй. За Батулгын сэмжидийн одоо хурдан цавдар алзаг бүр одоо хөлийнх нь нэрчин зулраад хойш нэлээ хойшилчих шиг боллоо. За одоо зөөхөн зөөлхөн урагшаа төнөөд үзүүрийн азаргууд урагшилаа. За энэ гурван азаргуудын өнгөн дээр одоо урагшилж байгаа бор азаргууд Говьалт аймгийн Чамдаман сумын сумын алдарт яаж Самбуугийн Жожимцэн бор азарган байгаа юм шүү. Түүний ардал дээр анх хоёрын 21 дугаартаа уралдааны замд одоо мордсон анх хоёрын чимэд одоо хурдан хар азарга. За Баян-Хонгор аймгийн Богдсон бай Сэрэгийн мөнхөлцгийг одоо хурдан хээр азарга гэсэн азаргууд одоо энэ хамтдаа сайхан урагшилж байгаамаа. За энд одоо 3 буурал азарга одоо урагшилж байгаа. Өмнө дээр нь Баян-Хонгор аймгийн Баян дөрсөн байж Маамугийн жаргал сайхны одоо хурдан буур азарга. За урдлал дээр нь Баян-Хонгор аймгийн Баян тэгсэн мөн яаж сумын алдарт байж Бацхан Батмөнхийн буурал азарга цаагаар зөв талаар нь туулаад одоо гараа авчлаа. За энэ 3 буурал азарга бол одоо хамтдаа урагшилж байна. За энэ 3 буурал азарганы урдал дээр хээр алаг одоо азарга одоо урагшилж байгаа. Тэр азарга бол Баян-Хонгор аймгийн Баян тэгсэн сумын алдарт байж Фунцэг Ямдангийн одоо хурдан хээр алаг азарга одоо энд урагшилж байна. За хээр алаг азарга одоо харуулъя. За Бунцэг Ямдангийн одоо хээр азарга Баян-Хонгор аймгийн Баянлаг сумаас одоо ирж болж байгаа. Түүний урдал дээр эмэгтэй хөлд унтсан одоо хээр одоо хул азарга одоо урагшилж байгаа. За энэ одоо хул азарга бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын Зоригтын багундын одоо урдаа хонгор азарга байгаа шүү дээ. Хул хонгор азарга бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын үеач Зоригтын багундын одоо хул азарга хул хонгор азарга. За одоо урагшлаад үзүүрийн азаргууд чинь нэлээ явцсан да. За ингээд өмнөний азаргуудаар одоо очиж одоо үзүүрлөгөө 4 азарга явсан. Түүний арал дээр 2 азарга явж байгаа юм байна. За жоохон багтаа туулаад бид бүхэн одоо сурагчлаад явж байгаа. За энэ азаргууд одоо очиод бас үзүүрийн азаргуудаар очиод бас уралдахыг Баях газар бол одоо оршиж байна да. Өнгөрсөн жил 2025 оны 5 сарын 3-ны өдөр Өвөр-Хангай аймгийн Уян сум зохион байгуулагдсан Хангай бүст очиж айргийн 5 одоо ордолж байсан. 2024 онд Өвөр-Хангай аймгийн бүрдэд очиж аймгийн бүстнээс айргаж исэн. За Төв аймагтаа бол олон удаа айраг төлөвлөж исэн. Ийм одоо хурдан азарга бол яахан аргагүй юм. Одоо гараад ирсэн одоо уршиж байгаа шүү үзэгчтэй. За 3 дээр Өмнө аймгийн Баян-Далай сумын засаг дарга Улан баярын буян үлзийг одоо хурдан хээр азарга гарч ирлээ. За ингээд одоо буян үлзээ одоо засаг дарга бол одоо өвөл намар бол одоо сайхан хурдан тэмээнүүдийг сууж хурдлуулж утгийнхаа уяждаг сайхан дэмжиж одоо оролцдог. За энэ одоо зун нь бол одоо зун хооронд одоо сайхан одоо хурд хурдан хөлгүүдийг одоо сайхан одоо сууж хурдлуулдаг. Ийм одоо үндэсний одоо өв соёлыг бас тээж яваа мундаг заргаа. За ингээд хул азарга бол сартаа хул азарга бол өнөөдрийн тухайд бол цовоос хэрэглэн байгаа юм байна. Өнөөдрийн тухайд хоёр чихэн гатгаатай мөхөрийн одоо цоглог сайхан уралдааныг гаргаж Баян-Хонгор аймгийн Баянлаг сумд одоо ирсэн. За ингээд одоо бас өвөө дагаад орно шүү. Ингээд одоо хурдан азарны уралдааныг хөтөлсөн байгаа. За яг одоо хурдан азарга дагаад орно шүү. Одоо эндээс 1 км шахуу яваад хурдан азар одоо очоод барайнд ороход одоо бэлэн болсон байна. За хул азарга бол 2 жиг гатгаатай барай гартан. За одоо хүүхнүүд бол урагшуулж эхэлсэн. Давираагаар одоо явж байгаа харагдаж байна. За ингээд Өмнө аймгийн Баян-Далай сумын яач инх тавины Эрдэнэ чулууны хурдан бор азарга, за сартаа хул азарга, за аймаг өссөн 2 4 4 айрагтай ийм одоо хурдан азарга. За ингээд Баян-Хонгор аймгийн Баянлаг сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говийн бүс хурдан мордын уралдааны хурдан азарга барайнд орж ирэхэд Өмнө аймгийн Баян-Далай сумын яач инх тавины Эрдэнэ чулууны одоо хурдан хул азарга төрүүлэн ирж төмөн хоолныг баясгалж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За 6 харуулаад зогсож байна. За ингээд одоо хул азарга бол сайхан урдаж төрүүллээ үзэгчтэй. За төрүүллээ. За дээдлийн очоос за арын 2 азаргыг харуулна шүү. Арын 2 азаргыг харуулна. За ингээд амуу үзүүн тэний азарга одоо орж ирж байна. За Төв аймгийн Лүн сумын яач Дорж хотын Эрдэнэ туягийн одоо хурдан сартай зээр азарга бол амуу үзүүнд одоо ордоллаа. Өмнө аймгийн Баян-Далай сумын засаг дарга Улан баярын буян үлзийг одоо хурдан аяр азарга айргийн 3 одоо ордолсон бол айргийн 4 дээр Баян-Хонгор аймгийн Баян-Цагаан сумын яач Бүрвдэрчин гандагтан одоо хурдан хээр азарга. За өнгөрсөн жил Говьлтай аймгийн бүс аймгийн айргаж исэн одоо ийм азаргадаа үзэгчтэй. За арын одоо азарга даалуу бор одоо айргийн 5 одоо ордолж шүү үзэгчтэй. За даалуу бор одоо одоо орж иж байна. Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын алдар дуу яаж орж ирлээ. За 17 дугаар уралдааны зумд одоо мурдсан. За Бонцогонтыг хээр азарга 6 дараа одоо орж ирлээ. 11 дугаар уралдааны зумд орсон Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын сумын алдар дуу яаж анх хоёрын жимэд удаагийн одоо урд нь хар азарга одоо саарл азарга одоо хандаа азарга одоо орж иж байна. За ард дээр нь за нөгөө 21 дугаар уралдааны зумд орсон 21 дугаар уралдааны зумд анх хоёрын жимэд удаагийн одоо урд нь сардаа хээр азарга орж иж байна. За 8 дээр 23 дугаар дээр Мамуугийн жаргал сайхны Баян өндрийн одоо азарга орж ирж байна. Түүний ардл дээр буурал азарга одоо орж ирсэн үзэгч та. Энэ буурал азарга бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын зоригтын багундын одоо урд нь буурал азарга одоо орж ирлээ. За ингээд одоо арын азаргууд одоо орж ирж байна. Өнөөдөр сартаа уул азарга Баян-Хонгорын бүст одоо ир сайхан уралдлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Энэ бол Өмнө говийн Баян-Далай сумын сумын алдар дуу яач Эрдэнэ чулууны бол гэж азарга. Юу яач Батар гэж байна. Самбигийн Батар гэж. Тий. Юу дөгс азарга. Ааха. Бүс өдөр сайхан төрүүллээ. Өмнө хэд хэд бүст орцсон доо бас амжилтаас. За өмнө Баян-Хонгор аймгийн 100 жил айргийн 5. Тэгээ аймгийн бүсийн чанартай ер нь 5 2 4 3 айрагтай л та. Өмнө аймгийн Баян-Далай сумын хэсэг дарга буян үлзийг хээр азарга одоо Баян-Хонгорын бүс сайхан харагдлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Энэ намдгийн хөрлөө гоонга Өмнө говийн Баян-Далай сумын засаг дарга буян үлзигийн цэлмэн хээр гэж азарга. Аа за. Чолоо ардын буян аривжих гэж уунаад өнөөдөр бид сайхан аадлаа. Айргийн 3 ардагглаа. Улсын аварга малчин чулуу арилдаг. Аа мөн. Мөн үү? Чулуу Монгол улсын аварга малчин чулуу арилдаг юм те. За Баян-Хонгорт сайхан харагдлаа. Баяр хүргэе. Баярлаа. За өөрийгөө сайхан Намайг чулуун ярилын буян дэвжих гэдэг. Аа. Би 10 настай. Хэдэн жил морь унж байна? Би одоо 4 5 дахь жилдээ морь унж байна. Ааха. За тэгээд өнөөдөр ээж аав нь ангийнхын ч үзэж байгаа сайхан мэдлэгийг хийрээ. Сайхан надарай. Дуягийн сартай зэр дазрах Баян-Хонгорын бүс өнөөдөр хайрагдлаа. Баяр хүргье. За баярлалаа. За энэ нутагт ирж сайхан азарга бараг төрүүлж яваад амуу зүдлээ. За сартай зэр дагна удам өгчтаасан юм. Энэ Дундгов аймгийн Эрдэнэ-Далай сумын харьяат Лантугийн алтан уяг гэж Чим ойлдон компани захирал тэр хүний унгаа азарга. Тэгээ ахтаа бас баярлалаа гэж хэлье. Бэлгэн дэрсээ. За хэдэн аймгийн бүст орч вэ? Одоо энэ 3 дахь аймгийнхаа бүст орж байна. Тэгж байгаа тий. Тий. 3 жил дараад өөр ангаа бүрд уянга тэгээ энэ жил энд ирж ингээ цагаан хайрыг авлаа. Энэ нутгийн зан хоолнд ингээд энэ наадмын сайхан мэндийг хүргье. За хэр азар өнөөдөр Баянгорынхаа говийн бүст дахин нэг сайхан хайрыг авлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Баяртай сайхан байна өнөөдөр. Сайхан уралдаж хэр язраг маань. Айргийн дөрөвт хутлаа. Амжилттай утгалаа сайхан байна. Модон гоолтой Эрдэнэ бүст хайргаж илөө. Чандамны бүс Чандамны бүс. айргийн дөрөвт уралдасан. Тэгээд энэ сайхан уралдаж байна. Сайхан хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За азарныхаа тухай ярив. За миний азар Баян онгор аймгийн Баацхан сумын Сүрэнж Үйлбэг сайхан гэдэг хүний унгаад байгаа маа. За. Би тэгээд аваад одоо 5 дахь жилдээ уяа салган тохируулж явж байна. За ер нь одоо хурд азар тэгээд сайхан амжилтаас нь тий. За энэ говийн бүстэй хоёр хайрагдаа сумынхаа ардын хувьсгал нэг төрүүлж нэг аман гүзүүлээд байгаа. Тэгээд энэ сайхан бүс дээрээд хайргийн таваар тавьсандаа баяртай байна. Тэгээд унсан хөөхт Балдан дөржийн дэлгэрдлээ манай найз угаан тэгээд хүүн бачаанжин гээд дүүд их баярлалаа. Тэгээд нутгийн зөн олондоо тэгээд сайхан надараа гэж хэлье да. За энэхүү хурдан азраг париад орсны дараагаар Баян наадмыг шагнал гардуулах арга хэмжээгээр шагналыг одоо гардуулсан. За шагналыг одоо Сумбор нутгийн нутгаа гэсэн сэтгэлтэй олон хүмүүс одоо ивент тэтгэж одоо хамтран зохион байгуулсныг тулгад таад байна. Тухайлбал азарны уралдааны түрүү азаргыг 1 сая төгрөгөөр Сумын алдарт байс хэмжид Амуу үзүүг Сумын алдарт байж Батчаргал 800 сая төгрөгөөр, Сумын алдарт байж Мөнх Эрдэнэ айргийн 3 удаа хурдалсан азаргыг 600 сая төгрөгөөр, айргийн 4 удаа хурдалсан азаргыг Чимэд Бата 400 сая төгрөгөөр, айргийн 5 удаа хурдалсан азаргыг Сумын алдарт байж Сэрод 200 сая төгрөгөөр тус тус байлсан. За мөн одоо өрөмжил медаль мөнгөн шагналын хамт гардуулан өгч баяр хүргэсэн юм а. За бөхөрөмжүүлээ орж идөө. За энэхүү эрхүүд үзэгчдээ. Баян хонгор аймгийн Баянговь сумнаа зохион Баянлаг сумнаа зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн урд мөрд уралдааны хурдан их насны мөрд одоо гарааны 6 дээрээс нэгэн зэрэг одоо сайхан иргэдээ. За үзүүрийн мөрдүүд бол нэлээд ширүүхэн хөлтэй гарсан. Өнгөн дээр хээр мөр одоо гарсан даа үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баянлаг сумын алдар туяач маами мөнхтрийн одоо хурдан хээр мөр хоёр дээр одоо гараад ирсэн харагдаж байна. За таагуур дээр 32 дугаартаа хурдан зээрдмөр одоо бас нэлээд ширүүхэн хөлтэй гарч ирлээ үзэгчтэй. 32 дугаартаа уралдааны зүүн дурдсан. За хул хазан мөр одоо Баян аймгийн Баянлаг сумын уяач Адам хорлын инкотын одоо улсын аварга мачны одоо хурдан хээр мөр одоо бас үзүүрийн мөрдүүдтэй гараа ивдсэн. За одоохондоо бол 100 задраагүй одоо бөөндөө оршилж байна. 53 одоо хасан дурдууд Баян хонгор аймгийн богцсон аймгийн алдар туяач Бүүвэ мамагийн сумын авраг бүүтмөр энэ дунд удаа оршилж байна. Аймгийнхаа баяр наадам төрүүлж ирсэн. Аймаг бүсээ орлон наадамд бас айраг төрүүлж ирсэн ийм одоо урд уулаг одоо гарч ирсэн байна. За дундхан одоо энэ 33 дугаар байна. Баян хонгор аймгийн шинэ жилсэн байж Алтангийн баасан дэшээ одоо урдаа ээрмэр 33 дугаартай тэр ногоон нэмнэтэй нэг 12 3-ын бөөрөн дээр гарч ирсэн ба харагдаж байна. 34 дугаартай энэ дундуур үж байгаа бор мөрийг одоо бас харуулаарай. За энэ одоо бас Овалтай аймгийн 9 булгсан бас одоо ирж урдж байгаа мөнх тулгийн одоо хурдан бормоор шүүзэгчтэй. Аймгийн баян наадамд хоёр удаа ирж байсан. За энэ хоёр мөрийг бүүдэнмөр өөрөнгө Баян хонгор аймгийн богцсон аймаг газар доош өвөө мамагийн сумын одоо хурдан бүүдэнмөр одоо гараад ирсэн. Цаатлаар Баян хонгор аймгийн Баян сумын үеач Төмөр хүлгийн Баасан Батбаатарын одоо хурдан авраг зээрдмөр одоо гарч ирсэн байна. Баян хонгор аймгийн Баян говьсумын одоо 80 жилийн баян наадам дөрүүлж исэн. Баян хонгор аймгийн богдын одоо бусын уралдаанд одоо жинстэй одоо бусын уралдаанд төрүүлж исэн бормод гарч ирсэн байна. За наадхаар бормор одоо гарч ирсэн. Баян хонгор аймгийн Баян тэгсэн яаж орогдлын мөнх баатарын одоо урдан бормор байна. За энэ одоо Булган аймгийн Монгол төгшөлтэй ийм одоо урдан бормор бормор одоо энэ дундуурхан одоо гарч ирсэн байна. За одоо ер нь жоохон урагшаа тийшээ хандсан шүү манай жолооч. За одоо бас урагшаа тийшээ хандээ өдөрийн мөрд төлөвлөсөн. За ингээд энэ дунд Баян хонгор аймгийн Баян тэгсмийн говийн шамдас мөрийн спорт баяж холбооны тэргүү Бямбын золмонгийн одоо урдан халдсан мөр одоо тэр цаатлаар тэр ногоон цээж нэмнэтэй нэлээд ширүүхэн хөлтөө урагшиж харагдаж байна. За ингээд үзүүрээ нэг 10-аад мөр одоо садлаа шүүдэгчтэй. 10-аад мөрийн ард дээр энэ 33 дугаартай уралдааны зам ордсон. Баян хонгор аймгийн шинэ жилсэн мөн үеэс Галдангийн баасан дэшин одоо урдан хээр мөр одоо урагшиж байгаа. Балдангийн дэшин урдан хээр мөр одоо урагшиж байгаа. Энэ мөрнүүдийн урдал дээр 27 дугаартай урдан хээр мөр одоо гарч ирсэн. Баян хонгор аймгийн Баян өндөрсөн байж Чойжлын хээр мөр одоо энэ одоо гарч ирсэн. Хар гасан болготой өгдөнцөн. Цаатаар 87 дугаартай урдан цавдар мөр одоо гарч ирсэн одоо урагшиж байгаа шүү үзэгчтэй. 87 дугаартай урдсан Баян хонгор аймгийн Баян тэгсэн байж Адиагийн цэм базрын одоо хурдан цавдар мөр одоо гараад ирсэн одоо уршиж байгаа. За дундуурхан явж байгаа мөрдүүдийг харуулж байна. 19 дугаартай энэ хонгор морь одоо бас үзүүрийн мөрдүүдээр ороод 0 19 дугаартай хонгор морь одоо бас энэ дундуурхан гарч ирээд одоо уршилж байгаа харагдаж байна. За үзүүрийн нэг 10-аад морь ордосон. За жоохон ойрт урагшлаад өгөөрэй. За зөөлх ингээд зөөлх ингээд явчаарай. За 87 Сэдэн бадрын одоо урдан морь морь. За түрүү гарсан цагаас урдын их насны мөрдөө урдаа хөдөлж уралж байсан энэ ногоон нэмнээтэй урдан хээр морь одоо уршилж байгаа. 2 дугаартай уралдааны Баян хонгор аймгийн Баян лэгсмэн яаш Маамын мөгдрийн одоо урдан хээр морь одоо энд одоо уршилж байна. За энэ дундуурхан 32 дугаартай саарл морь одоо уршилж байгаа. 32 дугаартай уд алзан морь бол Баян хонгор аймгийн Баян лэгсмэн сумын алдар туяач Монгол улсын аварга малчин Бадан морлын инкөтэй одоо урдан хул алаг хул одоо залхай урал морь одоо уршилж байгаа. За одоо ингээд үзүүрийнхээ мөрдүүдээр юу Тэгэхээ та өнгөлөөдөг 8 мөр одоо арын мөрдөөсөө жоохон салсан байна. За жоох энэ ард дээр яваа. Энэ мөрдүүдээ сайхан харуулад урагшин. Хамгийн наадлагаар 27 дугаартай уралдааны цамд мурдсан Баян хонгор аймгийн Баян өндөрсөн бай чойжлын 2 мөр одоо гараад ирсэн. Түүний цаатал дээр дахиад одоо хөр мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр одоо Баян хонгор аймгийн Баян шинж эцмэн үеэч Галдангийн баасан дэшээ одоо урдан хөр мөр одоо гараад ирсэн. Баасан дэш гэдэг үеэч өнөөдөр 3 мөр одоо мордуулж гарч ирсэн. Түүний цаатлаар дахиад хээр мөр нь одоо хамт гараад ирсэн харагдаж байна. Галдангийн баасан дэшээ хээр мөр нь одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За үзүүрдгөө дөрвөн мөр сандлаа үзэгчтэй. За дөрвөн мөрийг одоо бүгдээрээ хамтад нь одоо харуулъя. За дөрөв дээр энэ Баян хонгор аймгийн Богд сумын уяач Бүү мамын сумыг одоо урдан хул халдсан мөр байна да үзэгчтэй. За тамган мөн байна үзэгчтэй. Хул халдсан мөр одоо шүлэндээ энэ Баян хонгор аймгийн Богд зохион байгуулсан аймгийн бүсийн уралдаанд төрүүлж ирсэн мөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Цавдар халдсан мөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Хоёр дээр 10 дугаартай зээрд мөр утсан. Энэ нөгөө Өмнө аймгийн 3 дэсээс дурдсан дугуйр сүрэнгийн одоо урдан хурдан зээрд мөр одоо бас энэ гараад ирсэн байгаа харагдаж байна шүү. Хоёр дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За гурав дээр дахиад хөр мөр одоо гараад ирсэн. За энэ 26 дугаартай Баян хонгор аймгийн шинж эсэм сүмэн алдар туяач лавсрангүй хөгжил дурж байгаа Бэгцэрэнгийн улаан гэдэг мөр одоо гараад ирсэн. Гурав дээр одоо гараад ирсэн байна. За ингээд хурдан их насны мөртөө уралдааны хоёр дээр энэ Өмнө аймгийн 3 дэс сумаас одоо ирж уралдаж байгаа 10 дугаартай уралдааны зам дурдсан. Баян хонгор аймгийн 3 дэс маш дугуйр сүрэнгийн одоо хурдан зээрд мөр одоо гарч иржээ. Улс болт гэдэг хөө унцсан байгаа харагдаж байна. За хурдан их насны мөрдөө уралдааныг энэ хүүдмөр одоо хөтөцсөн бормор одоо хөтөцсөн одоо уршиж байна. За арын мөрдүүд дахиад одоо харуулнаа. Ер нь бол одоо бас газрын талаас өнгөрцөн шүү үзэгчтэй. Газрын талаас бол одоо өнгөрцөн байгаа. Баян хонгор аймгийн богдсон аймаг газар дуяач Өвөө мамын сумыг авраг бүгдмөр араас одоо зүтгээтэй, араас одоо зүтгээтэй одоо оршиж байгаа харагдаж байна. За энэ сартай зээлмөр одоо 65 дугаартай уралдааны зам дурдсан Баян хонгор аймгийн шинж эсмийн сумын алдар дуяач Дорж хотын одоо урдан Готов дөржийн одоо урдан сартай зээлмөр байна. Зээл танцмөр байна. За энэ одоо Баян хонгор аймгийн шинж эсмийн яач Галдангийн баасанд шинг одоо урдан хээрмөр одоо оршиж байгаа юм. Түүний урдл дээр 26 дугаартай өрмөр одоо гараад ирсэн оршиж байгаа. За энэ одоо энэ 26 дугаартай улаан мөр одоо энэ Баян хонгор аймгийн шинж эсмийн Бэгцэрэнгийн улаан мөр болов. За ингээд Баян хонгор аймгийн Баян лэгсмийн яач Мөнхкатын одоо урдан бормор. За Орогдын Мөнхкатын одоо урдан бормор бол одоо энд одоо уршиж байгаа. Баян хонгор аймгийн Баян өндөрсөн байж Чойжлын ээр мөр одоо гараад ирсэн. Чойжлын ээр мөр одоо гараад ирсэн байгаа. Өвөө мамын сумягийн одоо урдан цавдар халдсан мөр одоо гараад ирсэн байгаа. За энэ тав мөрний өнгөн дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдар туяаж энэ задын норвгон одоо урдан хамар цагаан ээр мөр гараад ирсэн. Энэ цаг дүрсэн аргагүй одоо хурдан мөрөө Баян хонгор аймгийн 2024 оны Баян хонгор аймгийн Баян цагаан зохион байгуулсан аймгийн бүсийн уралдаанд төрүүлж ирсэн. Говьалтай аймгийн Эрдэнэ 100 жил төрүүлж ирсэн. 2025 онд аймгийн баяр наадам төрүүлсэн. Өнгөрсөн жил Баян хонгор аймгийн Баян тэгсмийн 100 жилийн баяр наадамд аман үзэнд одоо хордож ирсэн. Ийм одоо хордмор өнөөдрийн баяр наадам хурдан их насны мөрдөө уралдааны хоёр дээр одоо гараад ирсэн. За энэ тав дээр бол одоо энэ битүү шар нэмнээтэй хурдан зээрдмөр одоо уршиж байгаа үзэгчтэй. За энэ одоо энэ Баян хонгор аймгийн Баян тэгсмийн аим Бямбын цолмонгийн одоо хөрмөр шүү үзэгчтэй. За ингээд Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уяач Задын бат норвын норвын одоо хурдан хээрмөр. За одоо хоёр дээр уршиж байна. За ингээд ёр эдэртэйг биш үү. За цаатлаар бол цавдар халдсан мөр одоо бүүв мамын сумягийн одоо хурдан цавдар халдсан мөр одоо уршиж байгаа. За 27 дугаартай уралдаансан Баян хонгор аймгийн Баян өндөрсөн байж Чойжлын одоо хурдан хээрмөр одоо энэ дунд одоо уршиж байгаа. Мөн одоо 25 дугаартай уралдааны зам дурдсан Баян хонгор аймгийн Баян лэгсмийн говийн шандас мөрийн спорт хоёртой холбооны тэрбум Ямбын цолмонгийн одоо хурдан зээрдмөр одоо цаатлаар одоо гараад ирсэн уршиж байна. За наалт нь бол одоо хонгор мөр одоо Баян хонгор аймгийн Баян гуйсан байж Батбөрийн хонгор мөр гэж мөр одоо гараад ирсэн. За энэ одоо хонгор мөр бол 0.10 0.19 дугаартай уралдааны замд одоо мордсон ийм одоо хонгор мөр гарсан. Наадлаар нь Баян хонгор аймгийн Баян лэгсмийн хоёр орогдлын Мөнх кадрын одоо хурдан бор морь. За энэ одоо бор морь одоо Булган аймгийн Монгол өгшөлтэй ийм бор морь байгаа шүү. За одоо үзүүрийн морийг харуулъя. Хурдан одоо их насны мөрдөө уралдааныг хөдөлж урдж байгаа их насны морийг одоо бүгдээр харуулъя. За арын мөрдүүд очиж уралдахын дээр үзэгчтэй. Норвегийн хавтар мөр Хөвөө мамын сумын цавдар халдсан хоёр бол даргагүй энэ цагийн Баян хонгорын одоо бас 70 их насны мөрдийн нэг бид харуулж байна. За одоо араас одоо очиж уралдахын дээр үзэгчтэй. За ингээд Баян хонгор аймгийн Баянлаг сумд одоо зохион байгуулагдж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааныг энэ бүүдмөр хөтөлсөн Өмнө аймгийн 3 дэсэн уяач Цогтбаатарын одоо урдан бүүдмөр одоо хөтөлсөн байгаа үзэгчтэй. Сайн гэр гэдэг уяач одоо уяж хурдлуулсан, Чинг хүсэн гэдэг хөөхөд одоо төрүүлсэн. Аймгийн бүсийн уралдаанд хоёр удаа төрүүлсэн. Баян хонгор аймгийн Өмнө аймгийн Лусимын уяач 15 дугаартаа уралдааны зам дурдсан Цогтбаатарын одоо урдан бүүдэн мөрөн дээр арын мөрдүүд ирлээ. Бүүдэн мөр бол нэлээ одоо бас газрын тал өнгөртөд одоо урдан их насны мөрдөн уралдааныг хөтөлж одоо уралдлаа. Баян Өмнө аймгийн 3 дэсмэн уяач Цогтбаатарын одоо хурдан бүүдэн мөр байгаа маа энэ шатан сүлтэй бүүдэн мөр. За ингээ Баян хонгор аймгийн богдсон бай аймгийн алдар дуяаш Хүүвэ маамын Сумягийн цавдар халдсан мөр одоо хурдан их насны мөрдөн уралдааныг хөтөлсөн. Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдар дуяаш Задын нурвын одоо хамар цагаан аймар хоёр дээр одоо гараад ирсэн. За аргагүй бол одоо энэ цагт одоо урдалж байгаа ийм одоо цуутай урд үүлгүүд мөрдүүдийн уралдаан бол одоо үзүүштэй сайхан болж энэ саард мөр одоо Баян хонгор аймгийн Баацгаа сумын уяаш ган тулгийн одоо хурдан саард мөрөө. За ган тулгийн саард мөр. За эрдэнэлэг гэдэг үг ойлголт саард үжирд болдог саард мөр болсон. Жогон ойртол яваа. Говийнхын бүс дахин нэгэн түрүү авахар одоо уршилж байгаа нэ. За Мөнхбаатарын борморч араас зүтгэлээд Баян хонгор аймгийн Баян лэгсмийн уяач орогдлын Мөнхбаатарын бормор за Норвегийн одоо хурдан хамар цагаан хэр мөрөн дээр ирсэндээ үзүүрийн уралдаан үзүүштэй үзэгчтэй Баян хонгор аймгийн Баян лэгсмийн Шандаст говийн одоо хурд мөрийн спорт хоёртой холбоо Баян говьсмын Баян сумын засаг даргын томын газар иргэдийн төлөөлөгчтэй урал гээд олон байгууллагад хамтран зохион байгуулж байгаа 2026 оны говийн бүс урд мөрд уралдааны хурдан их насын мөрд бараанд орж байгаа торг мөчийг одорч ганааны зурхай дээр за хамар цагаан хэр мөрийг явуулсан да хүүхдний явуулсан Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдартай Садын нурвын хамар цагаан хэр мөр төрөөл өгч боолыг байсан да Баян хонгор аймгийн Баян сумын уяач Мөнхбаатарын одоо орогдлын Мөнхбаатарын одоо хурдан хонхормор одоо бас амаа үзүүнд одоо хурдлаа. Баян хонгор аймгийн Баян говь сумын уяаш Батөрийн хонгормор ам айргийн 3 удаа хурдлаа үзэгчтэй. Яа яа яа. Үзүүр дээрээ шүүл төрүүгээ шийдсэн. Үнэхээр галтаахан ханганхан хэмэр тойхон уралдаан гэдэг чинь боллоо доо үзэгчтэй. Богд сумын аймгийн алдарт байж Бүүвэ мамын сумягийн удаа урдан хамарцгаа хөрмөр одоо урагшилж байгаа. Маатарын цолмонгийн хөрмөр одоо урагшилсан. За 28 дугаартаа Баян хонгор аймгийн Баатгаа сумын уяач ган тулгийн саарл мөр. За ингээд Бүүвэ мамын сумягийн цавдралт мөр 4 5 дээр Баян хонгор аймгийн Баатгаа сумын уяач гантуулгын саарл мөр. За ингээд 6 дээр Баян хонгор аймгийн Баян сумын мөрийн спорт баяртай холбооны тэргүүн цолмонгийн одоо хурдан хөрмөр араас одоо энэ хиний Батхөрлийн Баян жаргалын шагмар одоо орж иж байгаа харагдаж байна. За энэ Энкотын одоо хурдан хулмар одоо орж иж байгаа харагдаж байна. За ингээд нөгөө Баян хонгор аймгийн Баян өндөрсөн мөр Чойшлын одоо хэрмэр одоо бас орж ирлээ. Яа яа яа. Баян хонгор аймгийн богдсон аймгийн алдар байж Өвөө мамын сумын авраг бүтэнмөр одоо энд одоо орж иж байна. Аймгийн баяр наадам төрүүлж байсан аймаг бүсийн уралдаанд бас олон удаа төрүүлж байсан ийм одоо хурдан мөр одоо бас бүтмөр одоо орж ирлээ. Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт байж Цадын нуруугаатай уулзаж байна. Тэгээд алдарт баячийн маань харахгүй аврах хамар цагаан хэрмээр оюухан бүс дахин нэгэн сайхан төрүүллээ. За хавар цагаан хайр болтгоо. Энэ жил 100 жил аман хөдөлсөн. Хаврын говийн бүст төрүүлжээ төрүүлсэн баярлж байна. Тэр баярлаг сумын ард түмний захиул төслөө, тэвжээ төслөө, морийг мөн үлдсэн. Бандад үүдэ баярлаа. Хүүхэд өдөрсөн хүүхэд баярлаа. Томоод үүдэ бас тэр мөрө харамгахтай гэсэн томоод үүдэ баярлаа. Баян хонгор аймгийн Баянлаг сумаас одоо бас нутгийнхаа нэрийг гаргаж Мөнхбаатарын одоо урдан бормор өнөөдөр сайхан уралдаж баглаа. Баяр хүргэе. За баяр. За бормор одоо энэ жилийн одоо хэд уралдаан байна. Одоо бас тэгээ ер нь бас энэ жилийн сумгаанууд одоо их хурдан байгаа гэж дуудаж байсан бэ. А энэ жилийн анхны уралдаан сумгаануудаа нутагта гайгүй байдаг. Энэ Баян хонгор аймгийн Баян сум харьяат Орогдсон Мөнхбаатар гэж манай аав байна. Хөрс сэргэлтэй Баянлаг сумынхаа бүсд одоо сайхан хонгор мороо айрагдуулаа. Баяр хүргэе. За баярлалаа. Ингээ Баян говийн сумын ард түмэн болон нийт монголчуудаа баяр мэнд хүргье. Аа за. За хонгор морныхон тухай ярив. За манай миний хонгор мөр маань Сүхбаатар аймгийн Асах сумын Эрдэнэхийн унгаа дуу. За 10 гаруй айраг дөрөвтэй. Одоо уушлаасаа. Цавдар халдсан сайхан хурдлаа нотлоод говийнхоо бүс одоо сайхан айраг. За баяр хүргэе. За баярлалаа. Цавдар халдсан мөр маань шүтлэндээ Богд сумын говийн бүст төрүүлж байсан. Өнөөдөр энэ Баян сумын говийн бүст гэж айргийн дөрөв төгсөн дараа баяртай байна. А ер нь одоо бас Баян-Хонгорын урд говийн сумдын тийм бас замун одоо өмнө говь аймгаас Говьалтай аймгаас бас олон сайн морьдууд ирж уралдаа тийм. Тэглээ тэгэл газар газраас ирсэн хурд өвлгөөтэй хурд ба сайхан уралдлаа. Тавцан морь сүнхээр хурдан юм байна. Энэ 56 настай морь. Аргагүй сайн их насны морь гарч байгаа ирж байгаа гэдгээ бас ах нартаа бас харууллаа тийм. Тэглээ тэглээ. Буурал морь маань 10 талаар давхиж дүүдээ бас халаагаа гэж дүүн дөрвөөр давхлаа. Сүнхээр баяртай маань тэгэл. Хайрагдсан байгаа. За баяр хүргье. Өөргөө сайн танилцуулаад борныход хоёр. Аа. Би Баян-Хонгор аймгийн Баацхан сумын залуу яаш Эрдэнэ үлэг гэдэг хүн байна. Хаяны саарл мөр Сүхбаатар аймгийн Баянлэгэр сум энэ нөр дэрэм даргын унгаа хадвах. Энэ морины эзэн Өмгөр сумын залуу яач Мөнхат гэж манай найз байдаг. Тэр морь аа гадуудаг гэх юм ярьдаг. За хурдан их насны морьдын уралдаан энэхүү зүр дээрээ түрүүгээ шийдсэн амжилттай сайхан болж өндөрлсөн байгаа. За ингээ баяр наадмын шагнал гардуулах үеэр төрүүлж яригдсан морьдын цолыг дуудаж одоо бай шагналыг гардуулсан юм аа. Ингээ түрүү их насны морийг сумын алдар туяач мягмар сүрэн 1 сая төгрөгөөр, за сумын алдар туяач дамдын бүрүү 800 сая төгрөгөөр, айргийн 3 удаа оролцсон морийг Чимболд залуу яач 600 сая төгрөгөөр, айргийн 4 удаа оролцсон морийг Төвшин заяа айргийн 5 удаа оролцсон морийг сумын алдар туяач Мөнх Эрдэнэ 200 сая төгрөг өргөмжлөл медалаар шагнаж урамшуулсан юм аа. За тугу болсон доо. Дохоо өглөө орж ирөө. За энэхүү илтгэл үзэгчдээ 2026 оны Баян-Хонгор аймгийн бүсийн уралдааны хурдан сойр насны морь дээр ихэд Баян-Хонгор Өвөр хангай аймгийн аймгийн алдартай Цэрэн жимдээ одоо хурдан дээрээ 3 4-ийн морь дээр гарч ирсэн болоод за Төв аймгийн Дүнсүм бас одоо өрөлдсөн ирж уралдаж байгаа. Дүнсүмийн сумын алдартай яач баяр сайхнаа аюур заны үеж уралдуулж байгаа. Аюур заны ган эрдэнэ хурдан буурлаарэ хөтлөөд одоо гараад ирсэн. Жоо хойрох яваарай. 20 дугаартаа уралдааны дүнд орсон Баян-Хонгор аймгийн Баян-Говьсын мөн яач Гагвандын үеж уралдуулж байгаа. Зоригтын түмэн насны одоо хурдан Зоригтын байгууллагын үеж уралдуулж байгаа. Түмэн насны уралдаа өрөө орж ирлээ. За арын дундуур явж байгаа өрөөнд гарч байгаа. Тэр цаатаар 3 дугаартаа хурдан хөр хүрээ нэлээ ширүүгүүлээ хөлдөө гараа явсан шүү үзэгчтэй. За тэр өрөө бол Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсэн үеж мөнх төлийн одоо хурдан хөр хүрээ одоо гараа явчлаа. За алаг хүрээ нь бас одоо өнгөн дээр одоо гараа явсан байгаа. За цаатаар тэр эмэгтэй хүүхэд дунцсан бас хул үрээ татгаа дэлтэй хул үрээ болж байна. За наац нь одоо энэ 007 дугаартаа алаг үрээ одоо уршилж байгаа юм. За энэ Баян-Хонгор аймгийн Баян өндөрсөн мөн яаж ариун модын алаг үрээ аймгийн сумар нутгийн чанартай хэд хэдэн наадам дайрагдсан. Цаатаар засмал дэлтэй бор үрээ гараад ирсэн. За тэр бор үрээ нь одоо Баян-Хонгор аймгийн Өмнө аймгийн Баян далайсан минь сумын алдар байж Эрдэнэтэн бор үрээ аймгийн бүсийн уралдаанд хоёр айрхтын үрээ бас дараас жирэг орж ирлээ. За арын үрээнүүдээ бүрэн дүр одоо сайхан харуулад юмнаа хэдүүлээ. За араас арын урдан өрөөд өрсөн. За наатаар зээр дүр одоо орж ирсэн шүү үзэгчтэй. Хондон өрөөд өрсөн. Баян-Хонгор аймгийн Богдсон аймгийн алдар даж өвөө маамын сүрийг уйжруулж байгаа. Сумын алдар даж Батан доржийн одоо хурдан хондон өрөө одоо орж ирлээ. Аймгийн бүсийн чанартай наадамд бас айрагдчихсэн. Гоён арын гур өрөөний өнгөн дээр бор өрөө одоо орж ирсэн. За энэ бор өрөө одоо Баян-Хонгор аймгийн шинж ирсэн мэн яач Бат Баян мөнхийн элбэг зайг одоо хурдан өрөө шүү. Сумын алдар даж элбэг зайг одоо хурдан бор өрөө одоо орж ирсэн. За арын өрөөнүүдийг харуулж байна. За араас одоо задгаа дэлтэй зээл дүр одоо орж ирлээ. За мөн одоо задгаа дэлтэй хонгор үрээ одоо орж ирсэн үзэгчтэй. 69 дугаартаа уралдааны дунд орсон. Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсмийн сумын алдар уяач Эрхэн баярын энэхүү ган тулгын одоо хурдан өрөө одоо орж ирж харагдаж байна. За бүр арын өрөөг энэ 83 дугаартаа хурдан халиу өрөө одоо орж иж байгаа үзэгчтэй. Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсмийн сумын алдар доош Бат Эрдэнэ халиу өрөө байна. Түүний ард дээр 22 дугаартаа хурдан халтар өрөө одоо орж ирсэн. Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсэн байж Батрын одоо халтар өрөө гэсэн. За одоо урагшлах уу. За ер нь одоо ус өдөрийн өрөөнүүд нэлээ одоо холдчлоо. Та бүхэнд бас арын өрөөнүүдийг бүрэн дүүрээ одоо харуулад одоо урагшлаа. За энэ өрөөнүүдийг одоо хамтдаа сайхан урагшлаа. Хажуугаар нь одоо явсаар байгаад өдөрхөө өрөөнд орж ирье. За энэ бөө өрөөнүүдийн ард дээр явж байгаа 22 дугаар харуулаад Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсэн байж Батрын одоо хурдан өрөө. Түүний цаатаар явж байгаа халиу өрөө бол Баян-Хонгор аймгийн Баян-Лэгсэн сумын алдар туяаж Бат Эрдэнэ одоо хурдан халиу өрөө. Дөлгөөн гэдэг өгдөлсөн сумын баян наадам 3 удаа бас айрагдсан юм өрөө одоо Төвдрийн баян наадмын одоо хурдан 2 насны мөрдөө уралдааны одоо мордсон байгаа харагдаж байсан. За энэ цааш нь хул өрөө явж байгаа эмэгтэй хүүхэд унтсан хул өрөө гараад ирсэн одоо уршилж байгаа. Саарл өрөө одоо гараад ирсэн. Энэ Баян-Хонгор аймгийн Баян өндөрсмийн уяач Баян мөнхийн элбэг заягийн хурдан саарл өрөө эмэгтэй хүүхдүүд одоо энэ саарл өрөө одоо уршилж байна. За ер нь одоо жоохон уршилтгүй За ингээд энийг ард нь явж байгаа. 19 дугаар уралдааны дүнсэн бор үрээ гараад ирсэн ба харагдаж байна. Сартай бор дүүр Баян аймгийн Баян сумын сумын алдар дууш Баян мөнхийн цэрэн намжлын одоо хурдан бор үрээ гараад ирсэн байна. За мөн одоо цаатлаар 003 дугаартай хөрүү хөрүү үрээ одоо оршуулж байгаа. Энэ Баян хонгор аймгийн Баян сумын уяаш мөнх төлийн одоо хурдан хөрүү үрээ. Хөрүү үрээ одоо гараад ирсэн ба харагдаж байна. За энэ 17 дугаартай хөрүү үрээ юм шиг байна. Наадлаар одоо гараад ирсэн. Энэ Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уяаш орж өвтийн одоо хурд үрээ. Аймаг алдар дууш мөнх хотоо уяаш мөнх хотоо уяаш болгон тааруулж уяаш урдлуудаг. Хөрүү үрээ одоо энд одоо оршиж байна. За нэг 7 8-ын бөөрөн дээр одоо оршиж байна. За одоо урьдчилан дугаараа. За энэ дунд 9 дугаартай түр хурдан соёол насны мөрд уралдааны хөдөлж одоо уралдаж байсан. Баян хонгор аймгийн Баян тэгсэн мөнгө яаж Баатрын дэлгэр далайг бор үрээ одоо уршилж байгаа. Түүний урал дээр засмал дэлтэй халиу үрээ одоо гарч ирсэн. За энэ халиу өрөөнүүд Баян хонгор аймгийн Баян говьсумын яач Түмэн насны одоо урд үрээ шүү. За Баян говьсумын багундын одоо үеж урдуулж байгаа. Төр багундын үеж урдуулж байгаа. Түмэн насны одоо урдан халиу үрээ. За түүний урал дээр 63 дугаартай уралдаансан Баян хонгор аймгийн Баян говьсумын аймаг алдарт яаж Ямбагийн баяр сайхны одоо урдан хөрөө өрөө одоо уршилж байгаа. За энэ шинэ одоо шинэ бол гэдэг хүү онцон одоо энэ хөрөө өрөө одоо уршилж байна. За ингээд энэ өрөөнүүдийн өмнө дээр 21 дугаартай хурдан саар дүрээ гарч ирээд одоо уршилж байгаа. За халиун саар дүрээ одоо 21 дугаартай 27 дугаартай уралдаан зүүн дүмсэн саар дүрээ одоо гарч ирж байна. За энэ Мингэд саар гэдэг өрөө бол Баян хонгор аймгийн Баян баш Дэлгэр хотын Мингэд саар гэдэг үрээ. Мингэд саар гэдэг үрээ бол ингээд одоо үндсэндээ бол 3 дээр одоо уршилж байгаа юм биш үү үзэгч тэ. 3 дээр за энэ дөрвөн өрөөний номер одоо тодорхой харагдаж өгөхгүй байна. 5 дээр Баян хонгор аймгийн Баян голсон аймаг алдартай Ямбагийн баяр сайг одоо урд үрээ 5 дээр одоо уршилж байгаа. 6 дээр Баян хонгор аймгийн Баян голсон сумын алдар дуяач баган зөв багундын одоо учирлуулж байгаа. Түмэн насны одоо урдан үрээ одоо бас ингээд 6 дээр одоо уршилж байгаа. За өөрчлөлт өчүүрийн өрөөнүүд одоо харуулнаа. Баян хонгор аймгийн Баазгаа сумын уяач Эрдэнэлгийн одоо урд үрээ. За ингээд энэ өрөөнүүд одоо уршилж байгаа шүү үзэгчтэй. За ингээд хээр үрээ 6 тэр 6 дугаартай юу. За энэ хиний хээр үрээ баха. Баян Өвөр аймгийн Богд сумын үе Цэрэн чимдийн одоо хурдан хээр үрээ. Энэ хээр үрээ 3 дахь орсон. За ингээд хурдан соёол насны мөрд дуурдааныг Төв аймгийн Төв сумын сумын алдарт яаж баяр сайхны аюур заны үе чурдуулж байгаа. Аюур заны ган эрдний одоо хурдан буур дүрээ хөтөлсөө. Шодлон сүүлдээ буур дүрээ бол гараад хурдан соёол насны мөрд дуурдааныг хөтөлсөн. Ингээд хөтөлсөн хэвээрээ одоо бас газрын талд ороод ирлээ. За түрүү одоо сартай зээр газар бол аман үзүүлэлт ордлуулсан. Сартай зээр газар бол аман үзүүлэлт ордлуулсан. За аюур заны баяр сайхны үе чурдуулж байгаа. Аюур заны ган эрдний одоо хурдан үрээ. За араас нь энэ хээр үрээ одоо ирсэн. 6 номерт энэ Өвөр хангай аймгийн Богд хээр үрээ одоо ороод ирсэн. Энэ Өмнө аймгийн Ноён сумын үеач Батүлгийн одоо хурдан хээр үрээ мөн баха. Сумд одоо хайр зөрүүлж ирсэн. Энэ Өмнө аймгийн Ноён сумын үеач сумын алдар доош Батүлгийн одоо хурдан хээр үрээ хоёр доо ороод ирлээ. За түрүү Өмнө аймгийн Баян далай сумын одоо сайн өрөөнүүд одоо сайн урдсан. Баян шилгийн үрээ 0 6 дугаартай уралдааны дунд одоо орсон хээр үрээ. За хээр үрээ одоо ороод ирсэн. За ингээд за энэ хоёр өрөө одоо Баян гарын зохион байгуулж 2026 оны аймгийн говийн бүсийн урдан мөрд уралдааны хурдан соёол насны мөрд уралдааны хөдлөөр арын үнсээ одоо жоо холгон тасарсан байдалтай явж байна. Наран Баатар гэдэг бүү буур дүрээг одоо унтсан байгаа. Арын өрөөнүүд дөрөв өрөө чинь дүмхүү уралдаан гэдэг ардын ороод ирлээ шүү. Баян хонгор аймгийн Баян уулсын аймаг алдартай Бямбагийн баяр сайхны зээр дүрээ тэргүүтээ дөрөв өрөө одоо орж ирлээ. Баян хонгор аймгийн Баян говьсын уяаш түмэн насны одоо урдан халиу өрөө дөрөвлүү шургасан байгаа харагдаж байна. Баян хонгор аймгийн Баян дэгсмийн уяач Баатрын дэлгэр далайгийн буруурэ 5 дээр үдэгч тань. За 6 дээр Баян хонгор аймгийн Баян өндөр сумын сумын алдар байж Дэлгэр хотын Бэнгэд цаарал гээд төлцсөн мөг гэдэг үгэд унтсан. За бүсийн уралдаанд бас 2 удаа бас аяр 3 2 3 удаа харагдсан. За нөгөө дөрөв өрөө чи өдөр 2 өрөөн дээр залгалаа үзэгчтэй. За 6 өрөөний доор нэг сайхан уралдаан гарах юм. За 7 дээр 17 дугаар уралдааны дунд Баян хонгор аймгийн Баазраас юм яаш торж үтэн одоо урдан хөрөөрөө одоо орж ирж байгаа гэж та. Мөнгөтэй гэж одоо яаж яаж солиод дарууд ойж урдлаадаг. Хөрөөрөө чурагчтаад өдөр өнөөдөр одоо очиод бас уралдахыг бол байх газаргүй л одоо харагдаж байж үзэж та. Тийм аймгийн алдартай Чанцангийн зэнцэрнгийн хүү зэнцэрнгийн ган дулгийн одоо хурдан саар дүрээ. Хаа яа яа. Угшилж байна да. Баян хонгор аймгийн Өвөр хангай аймгийн Богд сумын угуул зэнцэрнгийн ган дулгийн одоо хурдан саар дүрээ. Аа яа яа. Бас сайхан одоо орж ирээд өдөрийн 7 өрөө дээр 7 дахь уралдааныг гаргах нь үзэгчтэй. За хүүхдүүд нэлээд шахаж байгаа харагдаж байна. Барайж одоо үндсэндээ бол нэлээд нөхцөн дээс нь 2 км явахад бол барай орж ирнэ. За саар дүрээ чинь наагур салхилаа. Наатаар ганцаар ингэ гаргаж ирээд хүүхдүүд одоо урагшлуулсан. За бясал бяртаа бол бярт араантаа бол араантаа сайхан үрээ байна өө. За цаатар өмнө гомгийн ноён сумыг хойш Батэлгийн одоо хурдан ирвэ. Энэ үрдээ цаатын өрөөний хүүхдүүд мдээгүй байхад наагур Гараад ирлээ. Сэмхэн одоо гараад ирсэн. За Бямбагийн баяр сайхны зээл дээр 3 руу шуурсан байж үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баян гусан аймаг алдар байж Бямбагийн баяр сайхны зээл дээр 3 руу Төв аймгийн Дүнсүмийн үеэж Аюур зэний баяр сайх аюу баяр сайхны аюур зэний үеж удуулж байгаа. Ган эрдний одоо ордон буурлаа 4 дээр 5 дээр Баян хонгор аймгийн Баян Дүнсүмийн үеэж Дэлгэр далан Баатрын Дэлгэр далан ордон ордон тэр үр бор үр одоо оршиж байгаа юм. За 6 дээр одоо хиний Баян хонгор аймгийн Баян гусан үеэж Төмөр насны одоо ордон халиу үрээ гэсэн. За саар дүрээ явсаар гол 2 руу шурлаа. За Батүлгийн одоо хэр үрээ бол тавьж өгөхгүй юм байна. Өнөөдрийн тухайд бол аргагүй одоо хурдан байгаа юм биш үзэгчтэй. Саар дүрээг бол хүүхдэн зөв өндөж. За бүх хүнд хажуус нь хөндөрүүлээд за дагаад орчоорой. За хэр үрээг одоо гаргаж ирсэн. За хэр үрээг хүүхдэн гэсэн Баян хонгор аймгийн Баяндаг сум зохион байгуулж 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан одоо соёл насны мөрд одоо орж ирэхэд Өмнө аймгийн ноён сумын үеач Батүлгийн одоо хурдан хээр үрээ төрүүлэн ирж төмөн одныг байсгаж байгаа цаашаа хөдөлгөж байж хараа. Тэр үрээ төрүүлэн ирж төмөн одныг байсгаж байгаа торгон мөчийг одоо өдөгч таагүй харж байна. За сааран дүрээ бол Өвөр ханга аймгийн Богд сумын үеач Цэнцэрэнгийн одоо хан тулгын одоо хурдан сааран дүрээ амуу үзэнд одоо хурданлаа. За 3 дээр Бямба Баян хонгор аймгийн Бямбагийн баяр цагны одоо хурдан өрөө үрээ 5 дээр 4 дээр Баян хонгор үеач Баатрын дэлгэр задагийн боруур хайргийн 5 одоо хурдсан. За 6 дээр энэ 17 дугаар урдааны зам дурдсан Баянгов Сэмэн уяаш Дорж хотын одоо хөрөө үрээ 6 одоо 5 дээр одоо хурдчуулаа. За мөн одоо 20 дугаар урдааны замдсан Баянгов Сэмэн уяаш Төмнөсний одоо хурдан халиу үрээ одоо орж ирлээ. За Төв аймгийн Дүнсүмийн уяаш аюур баяр сайхны аюур зүйн уйжуулж байгаа Ган эрдний буурал үрээ 7 одоо хурданлаа. За 67 дугаар хурдан саар дүрээ одоо орж ирсэн 37 дугаарт уралдааны зам борцсон Баянгол сумын үеач Түмэн насны одоо хурдан зээл одоо бор үрээ одоо халтар үрээ одоо орж ирлээ. За гарсан цагаас өнгөн дээр одоо урдж байсан Баян хонгор аймгийн Баян өндөр сумын үеач Дэлгэр хотын одоо хурдан саар халтар үрээ одоо орж иж байгаа харагдаж байна. За өнөөдөр Баян хонгор аймагт ирж ирсэн. Үрээгээ төрүүлглээ баяр хүргье. За баярлалаа. Баян гарын Баян говийн Баян лигийн говийн бүст ирж уралцаа, ганц үрээс ирж уралцсан. За гурлаа үрээ минь төрүүллээ. Өмнөх амжилтуудаас нь бас За даа шүтлэн хязгаарлан 3 баг 3 насндаа төрүү сад байгаамаа. За Хотноос минь хөлөг төрлөө, хонь минь хүү төрүүлж өглөө. Тэгээд хүүгээ уунаад яг унган Монгол одоогоо төрүүлглээ. За Сайхан байна, баяртай байна. Өрөө сайхан хайрглаа. Баяр хүргье. Оо баярлалаа. Аа би Өвөр аймгийн бооцсон. Аймгийн алдарт Цэнцүрэн гэж юм байна. Аа. Миний сар дээр борон тястэр баа одоо. За өмнө яаж уралдаж байсан? Өмнө нь оо хоёр нэг ноён сумын 100 жил төрүүлж Баян хонгорын үлээ. Юунд Баян хонгорын үлээ. Тэгээд бас нэг ойд дөрвөр төгсөн. Аа за. Тийм үү. Одоо сум болоод орсоо. Миний хүүгийн мөрөнд энэ хүүгээ. Баянгов сумын аймгийн алдарт байж Мямбагийн баяр сайхны хөрөөрэ өнөөдөр хоёр бүстэй харагдлаа. Баяр хүргье. За баярлалаа. Өрөө үрээ маань энэ хувийн бүсийн наадамд сайхан уралдаж баярын 3-аар давтаас баяртай байна, сайхан байна. Соёол бор үрээгээ сайхан харагдуулаа. Баяр хүргье. За баяртай байна. Нутгийнхаа сайхан өнгөрсөн уралдаанд бүрэн яригдуулсан баяртай байна. Доронтой аймгийн Чай усан сумын Магсрын наран баяр гэдэг үний унгаад байгаамаа. Батбаяр гэж усахтаа баярлалаа гэж Батмын гэдэг хатаа бас баярлалаа гэсэн. Өнөөр хурд хөл өгсөнд одоо баярлалаа гэж хэлье да. За баяр хүргье. За баярлалаа. За би Баян хонгор аймгийн Баацхан сумын хэрэг залуу өцөгтөө трэмэгт гэж юм байна. За аймгийнхаа бас анхны хайр яваа өрөө өрөө маань сайхан ордон бас тавлаа баяртай. За өөрөө уяа шалган тааруулсан. Тий өөрөө уяа шалган энэ миний манай хатан ах өрөө байгаа. Ямин сүргийн доржихтоо гэдэг. Тий би хөргөн уяацсан. Аа. Энэ над хоёр төсөл дээр уяатай сайхан аймгийн бас анхны хайр тавлаа. За хурдан соёл насны морь дууралдаан төрүүлж яригдсан соёл насны морь дууралдаанг нэг одоо цоллож байшинглаг гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За шагналыг одоо ивэн тэтгэгчид болон сум ор нутгийн өдөрлүүд одоо гардуулан өгч баяр хүргэсэн байгаа. За төрөв соёлон аймгийн алдарт байж Батбаатар 1 сая төгрөгөөр амуу үзэнд одоо урдалсан үрээг очир баасан 800 сая төгрөгөөр аргийн 3 удаа хурдсан үрээг төмөр нас 800 сая төгрөгөөр аргийн 4 удаа хурдсан үрээг адиахүү 400 сая төгрөгөөр аргийн 5 удаа хурдсан үрээг Хуганбаяр 200 сая төгрөгөөр тус тус байж бүрэмжил медаль мөнгөн шагналаа шагнаж урамшуулсан юм а. За ингээд соёл насны морь дууралдаан төрүүлж яригдсан өрөөнүүдийн шагналыг гардуулангч баяр хүргэлээ. За мөн одоо 6-аас 17 удаа хурдсан мордыг одоо байрч бай шагналыг гардуулсан гэж хэлэхэд таатай байна. За төхөөрөмж уусаа орж илээ. За энэ хурдан сонгон насны тонхон мордон уралдаа ирсэн. За өнгөн дээр Өмнө аймгийн хам хаан хонгорсон мөнгө биш. Оргилмаагийн одоо хурдан хонгормоор цаатлаар одоо хөдлөөтэй гарсан. Мөн одоо бас энэ Өмнө аймгийн Баян далайсан мөнгө яаж мөнгөн багны одоо тавдир үрээ цаатлаар шир цаа тавдир үрээ хурдан одоо сонгол дээд насны мөрдөө уралдааныг хөдөлсөн. Хоёр дээр хонгормоор одоо гарч ирсэн. За тэр одоо 01 10 дугаартай хонгормоор бол Өмнө аймгийн Баян далайсан мөнгө яаж Сүмийн алдарт байж Эрдэнэтийн одоо хонгормоор байгаа юм шиг үзэгчтэй. Зүүнний ардл дээр одоо тавдир азар гарч ирсэн. За тэр азар бол Өмнө аймгийн Баян далай сумын үеач Мөнгөн багны одоо хурдан зээр тал заазаргаа. Зээр тал заазарга одоо өгсөн. За Батсуур гэдэг үеач одоо уяа сойдон дараа одоо учруулж байгаа. За нааслаар одоо задгаа дэлтэй ус хонгор азар одоо гарч ирсэн. За 62 дугаар уралдааны зам дурдсан. Баян хонгор аймгийн жинс цэмэн үеач Дэлэг зүгийн одоо хурдан хонгор үрээ. За нилээн ширээгүй үлдээ урагшсаар байгаад өзүүр дээр одоо гараад ирсэн да. Өзүүр дээр одоо гараад ирсэн. За ингээд Өмнө аймгийн Баян тайсан байж Мөнгөн багны зээр тал зүрээ Баян хонгор аймгийн жинсэн үеаш за дэлэг цөгийн цогийн одоо дэлэг цогийн зээр тал зүрээ хонгор үрээ гэсэн. За энэ хоёр үрээ бол одоо ингээд сонгол дээдийн уралдааныг одоо хөдлөөд одоо гарсан. За хоошоо одоо сайхан суунаа. За дөрөвдөр хэний үрээ гараад ичтэй үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баян гулсан үеаш Нандан баярын одоо хурдан азар гардаа дөрөвдөр одоо гарч ирсэн харагдаж байна. Аймгийн алдар туяач баяр жаргал одоо уяа сойдго тааруулах уйж урдуулдаг. За түүний урдтал дээр одоо бас нэг хэр азар одоо хэр үрээ одоо гараад ирсэн. За арын үрээнүүдийг одоо арын мөрдүүдийг одоо харуулъя. За өмнөөсөө бас нэлээд их салхитай шуурхтай байгаа харагдаж байна. 11 дугаартай урдаанс Өмнө аймгийн Баян далайсан мөнгө яаж Сүмийн алдар доош Эрдэнэттэй хонгормоор одоо энэ дунд урагшилж байгаа. 0 0 2 дугаартай хурдан бор үрээ одоо нэлээд ширүүх өлтөө бор гарч ирсэн байгаа харагдаж байна. За мөн 0 0 7 дугаартай буур үрээ одоо гараад хээр үрээ гараад ирсэн. Баян хонгор аймгийн Баян улсын мөнгө яаж Баасан дөржи одоо хурдан хээр одоо үрээ бас одоо дундуухан одоо гарч ирсэн байна. 0 16 дугаартай 18 дугаартай юм уу? За бас нэг зээр дүр одоо сүзүүр дээр одоо гарч ирээд урагшилж байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За 0 10 13 дугаартай Баян хонгор аймгийн жинсэн мөнгө яаж Цэрэн жимдээ хол үрээ одоо бас энэ арханаас зүтгэж байгаа. За энэ 0 18 дугаартай юм шиг байна. Зээр дүр одоо гараад 18 дугаартай энэ Төв аймгийн дүн сумын үеач ган төмрийн Эрдэнэ далайгийн одоо ордон зээр дүрээ юм байна. Энэ одоо бас 3 6 8 дээр одоо ороод ирсэн. 8 дээр одоо оршилж байгаа юм. За энэ харын өрөөнүүд харын мөрдөө одоо харуулчаа тэгээд одоо уршилъя. За Баян Өмнө аймгийн Баян далай сумын үеач хиний Эрдэнэтийн сум алдар Эрдэнэтийн хонгормор одоо хонгормор цаатаар одоо оршуулж байгаа. За шодон зүйлтэй 0 0 7 дугаар ордон тэргээ бүртгэсэн 0 0 7 дугаар ордон буурлмор одоо бас наатаар одоо шодон зүйлтэй буурлмор одоо бас нэлээд ширүүх үүдтэй гарч ирээд уршилж байгаа. 0 7 дугаартай Отон бор гэдэг үрээ байна. Баян хонгор аймгийн Баян өндөр сумын сум нийслэлийн сумын алдарт байж Дэлгэр хотын Отон бор гэдэг үрээ байна. Отон бор мор мор байна үзэгчтэй. За арын мөрдүүд одоо орж ирсэн. Задгаа дэлтэй сайхан хул мор одоо хул орд орж ирсэн. Цаатлаар 0 1 дугаартай өрөө ороод ирсэн үзэгчтэй. За 0 1 дугаартай уралдааны зам одоо мордсон. Баян хонгор аймгийн Баян дэгсэмэн уяаж Адиахүгийн гомодын Адиахүгийн одоо ордон цавдэр үрээ бас одоо энэ аргаатын бөөрн дээр одоо гараа авчлаа. За арын өрөөнүүдийг харуулъя. За 34 одоо сонгол дээдэд 34 мөр одоо бүртгэгдсэн одоо хурд хурдууд бүртгэгдсэн гээд уралдааны замд одоо гарсан байгаа. За арын одоо мөрдүүд одоо бас нэлээд ширүүг үйлтэй 32 дугаартай хурдан мөр бор бор домор одоо цаатлаар одоо ороод ирсэн үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баян дэгсэмэн уяаш Мягмар сэргэн бор бор мөр одоо гарч ирсэн байна. Батуул гэдэг хүн унцсан бас нэлээд ширүүг үйлтэй гарч ирээд уршилж байгаа. 0 0 5 дугаартай хэр одоо тэр гараад ирсэн. Баян хонгор аймгийн Баа цагаан сумын уяач Түмэн дэмбэрлийн одоо хурдан хээр азарга одоо бас тэр одоо урагшлаад гараа явчлаа. За одоо ингээд урагшлаа. За ингээд 20-ын бөөрн дээр явж байгаа мөрдүүдийг одоо үзэгч та бүхэндээ бид хүн одоо харууллаа. Одоо ингээд манай зурлаач жолоо жоохон одоо урагшлаад төөнүүд одоо урагшлаад үзүүрүүд харуулъя. За арын мөрдүүдийг дахиад нэг харуулъя. За бүр харахшаа суугаад энэ 30-аад юм уу арын мөрдүүд бол наахлаа бор азарга одоо орж ирж байна. За нэлээд одоо бас бүгээн зүсний ор зүсний мөрдүүд одоо бас нэлээд ширүүх үлдээ одоо орж ирээд урагшлах нэ үзэгчтэй. За 0 0 2 дугаартай хурдан зээр савтай зээр мөрөд бас одоо нэлээ ширүүх үлдээ араас одоо зүтгээтэй орж ирсэн. За одоо урагшилнаа 0 0 2 дугаартай мэрэгэн хатсан гэдэг мөр одоо орж иж байгаа юм шиг үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уяач гамбуртын одоо хурдаа аймгийн алдарт уяач хөрөг тулга Баян өндрийн хөрөг тулга одоо уяач одоо daarал уяж урдуулдаг. За мэрэгэн хатсан гэдэг мөр одоо энэ гурван адууны одоо дунд одоо ороод ирсэн шүү үзэгчтэй. За одоо урагшилъя. За ингээд Баян хонгор аймгийн Баян сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говийн бүсийн урд мөрдөө уралдааны хурдан сонгол дээдийг хөдөлж урдаа уралдаж байгаа. Өмнө аймгийн Баян далайсан мөн яач мөнгөн багны зээр тал зүрэг удаа бидхэн Харуулж байна. За аргагүй одоо хийж хэлбэр бол аргагүй одоо төрсэн сайхан юм адуу байна да. Хажина хөлөг байна да. Ингээд хурдан одоо сонгомлын уралдаа одоо нэг хөдөлсөн явж байгаа. Хоёр дээр Гоолтай аймгийн Эрдэнэ сумын үеач Хатанбаатарын сумын алдартай Хатанбаатарын хайр өрөө бас л одоо ширүүх үлдээс ан гарч ирээд хоёр дээр удаа гараад ирсэн. За гурав дээр 62 дугаар оролцсон Баян аймгийн Жинсэн үеач Дэлэг цогийн одоо Итгэл тонгор гэдэг үрээ дөрөв гурав дээр удаа гараад ирсэн. За дөрөв дээр 0 0 1 дугаар уралдааны зундардсан. Баян хонгор аймгийн Баян Баян тэгсэн байж Камбалдын адиаг хөг одоо урдан савдэр өрөө одоо уршуулж байгаа. Цэрэн дотох гэдэг хөг унтсан юм байна. За ингээд эхний дөрөв өрөө бол арын өрөөнүүдээсээ бол одоо нилээн одоо холхон тасраад хурдан одоо сонгол дээр насны ангиллын одоо орц урдан үлбүүдийн уралдааныг хөтлөөд одоо үргэлж байгаа нэ. За 10 дугаартай юм уу зээл дөрөв одоо ороод ирлээ үзэгчтэй. За 0 18 дугаар тийм үү 10 дугаартай хурдан одоо зээл дээр рүүсэж одоо сөнгөн дээр одоо оршуулж байгаа. Энэ одоо Төв аймгийн Лүнцэн юм уу яаж Ган төмрийн Эрдэнэ далайн одоо орд үрээ. За энэ зээл дээр бол Гоолтай Төв аймгийн Лүнцэн бас одоо үржүүлж байгаа. А Эрдэнэ далайн цовоогийн үрээ биш. Эрдэнэ далайгийн цовоогийн одоо урдан зээл дээр бол ингээд 5 дээр. За 6 дээр хиний үрээ одоо орж иж байна. А өмнө аймгийн Хөрмөсмийн уяаж ган жаргалын зээл тал зүрээ одоо орж иж байна. Аймгийн алдарт уяаж Түн баяр уяас одог таар журдуулдаг Сундуй мандаа гэдэг одоо хүү унтсан байгаа. За ард дээр цавдэр үрээ одоо орж ирсэн үзэгчтэй. За энэ одоо цавдэр үрээ бол 01 дугаартай мөн одоо өмнө аймгийн Баян аймгийн Баян тэгсэн байж Адиаг үгийн одоо орд нь цавдэр одоо цэвэн дэлтэй одоо өрөө бол одоо энэ 6 дээр 7 дээр одоо орж ирж байна. За арын өрөөнүүд харуулъя. 002 дугаартай хурдан Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уяач Гамбатын одоо урд өрөө аймаг алдартай хөрдөлгөө гэж урдуулж байгаа. Зээр дүр одоо орж ирлээ. Наад дээр 005 дугаартай уралдааны замд одоо морцоо хурдан хээр өрөө одоо орж ирсэн. За хээр одоо орж ирсэн. За энэ Баян хонгор аймгийн Баа цагаан сумын уяач Төмөн нэмэрлийн хээр одоо орж ирсэн байгаа. За цаатал нь бол номер нийт байгаа бор өрөө одоо урдаа уршиж байна. За ингээд одоо арватын бөрөн дээр явж байгаа мөрдүүдийг одоо бид хүн харууллаа. Одоо ингээд урагшаал. Эхний 5 өрөө 6 өрөө бол одоо тасарсан байдалтай уршилж байгаа. Өмнө аймгийн Баян далай сумын уяаж мөнгөн багны зээл хав зүрээ хөдөлсөн хэвээрээ одоо уршилж байна. За арын өрөөнүүд харах боломж байгаа одоо. Дараа одоо хүч байгаа болов. За ардлын хоёр өрөө чинь бол харалж явах чинь юу вэ? Баян хонгор аймгийн Баян лэг сумын уяаж Адиаг үгийн зээл хав зүрээ хоёр лөө ороод ирсэн байгаа харагдаж байна. За Говьалтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Гатанбаатарын хээр үрээ гурав дээр одоо гараад ирсэн байгаа. За арын зээл хав зүрээ чинь урагшилж байна даа үзэгчтэй. Баян хонгор аймгийн Баян лэг сумын уяаж за Адиаг үгийн зээл хав зүрээ Өмнө аймгийн Баян талаас нь яаж мөнгөн багны зээл тал зүрэн дээр ирэх үгүй юу гэдэг бүгд харъя. За мөнгөн багны зээл тал зүрээ чинь бол хадгалаас тавьж байгаа. За хүүхэд харсаа. За хойшоо харсан байгаа. За одоо арай барай ойртсон доо. За ингээд Баян хонгор аймгийн Баян лэг сум зохион байгуулж 2026 оны Баян хонгор аймгийн Говийн бүсийн урдан мөрдийн уралдааны дээд нь сонгуул насны уралдаанд Өмнө аймгийн Баян далай сумын үеач мөнгөн багны зээл тал зүрээ төрүүлэн эрт төм орныг байсгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч таагүй харж байна. Аман үзүүнд Өмнө аймгийн Баян хонгор аймгийн Баян лэг сумын үеач Адиаг хүүгийн одоо зээл тал зүрээ аман үзүүнд одоо ордоллаа. За аймгийн 3 дээр Ховалтай аймгийн Эрдэнэ сумын сумын алдартай Хатанбаатарын хээр үрээ. За аймгийн 3 одоо ордолж байгааг одоо үзэгч таа харж байна. За 3 дээр одоо ордоллаа. За аймгийн 4 дээр дахиад Говьалтай Баян хонгор аймгийн Баян лэг сумын үеач Гомолдын адиаг хүүгийн одоо урд нь цавдэр үрээ нь одоо орж иж байна. Цавдэр үрээ нь ингээд аймгийн 4-т одоо ордоллаа. За аймгийн 4-т одоо ордолсон. За эхний дөрөв өрөө ингээд холон тасарсан орж ирсэн. Хол тасарч одоо орж ирсэн. 002 дугаартай уралдааны замд орсон. Баян хонгор аймгийн Баян цагаан сум уяаж Гамбатын сартай зээл дүрээ аймгийн 5-д одоо ордоллаа. Аймгийн алдарт уяаж хөрөсрөнгө хөр тулга уяаж болго таарууд ууж ордуулсан. За 6 дээр бол итгэл хонгор одоо ордолчлаа. Баян хонгор аймгийн Жинсүмэн уяаж Дэрлэг цогийн одоо итгэл тонгор 6 дээр одоо ордолж байна. За арын өрөөнүүд одоо орж иж байна. 32 дугаартай ордон бор өрөө одоо орж ирсэн. Баян хонгор аймгийн Баян лэгсэн үеач Хууган баярын одоо ордон бор өрөө 6-ад одоо ордол 7-д одоо ордоллаа. За галзуу өрөө өнөөдөр Баян хонгорын бүс сайхан төрүүлээ баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулъя. Намайг Өмнө Говь аймгийн Баянталай сумын алдар дуяач мөнгө сайхны мөнгө баг байна. За өмнө одоо бүсийн уралдаанд бас хайрыг төрүүлж ирсэн баг. Сайхан өрөөний хамтаа байна тий. Миний өрөө өмнө бүсэд нэг төрүүлж 3 харагдсан байна. Тийм амжилт байгаа. Халзан өрөө, цавдар өрөө гэдэг одоо сайхан өрөөнүүд одоо аймгийн бүс хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Та бүхэнд бас баяр наадам мэддэг. Өөрийгөө сайхан. За энэ аймгийн Хөрөмөн сумын алдартай яач. Эрдэнэ хоёр гэж юм байна. Өрөө сайхан хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө сайхан. Баянлэгсэн арай там болт адиах хөгжим мөн үү? Цавдраа зэрэг Дорногов аймгийн Адиас руу алддаг гардуу. Сая Баянговсын арайт Бадрын Төвшин жаргалахаас аваад тэгэл ирж болтж байна да. Сомол дээд насны ангилал зөвхөн харагдлаа, баярлалаа. За, баярлалаа. За, намайг Баян аймгийн Баян сум аймаг алдартай шүүмжлэн хүртлээ. Тэгээ миний дээд мөр сар эзэн Баян аймгийн Баян цагаан сумын арайт Жаданбогийн Ганбат гэж манай ахын мөрөө. Тэгээ өстэй ирж сайхан наадлаа. Тэгээ мөр минь харагдлаа. За, Баянлаг сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн говийн бүсийн хурдан мордын уралдааны за сонгомол насны мордын уралдаан бас амжилттай явагдаж, за ингээд барайнд орсон байгаа. Ингээд шагнал гардуулах арга хэмжээний үеэр төрүүлж яригсан сонгомолын мордын одоо төрүү айргийн одоо шагналыг одоо гардуулж байна. За, шагналыг Баянгор аймгийн Баянлаг сумын одоо говийн шандас морин спорт баяжтай холбоо ивент итгэж одоо бас гардуулсан юм аа. За, төрүү мөрийг 800 сая төгрөг өрөмжлөн медаль, амуу зүүнний морийг 600 сая төгрөг, за айргийн 3-ыг 400 сая төгрөгөөр, айргийн 4-ыг 200 сая төгрөгөөр, айргийн 5-д одоо оролцсон морийг 200 сая төгрөг өрөмжлөн медалаар шагнаж урамшуулсан гэдгийг хэлэхэд таатай байна. Баянгор аймгийн Баянлаг сумд маань бас аймгийн бүсийн уралдаан амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Наад бүсийн Говийн шанс морин спорт уяаш. За, Баянгор аймгийн засаг даргын захирамжаар говийн бүсийн хурдан мордын бүсийн уралдааныг Жест Баянлаг сум хоёр сумд зохион байгуулад, тэгээ манай сумд дээд 3 нас буюу сонгомол дээд насны мордын уралдааныг амжилттай говийн шанс морин спорт уяаштай холбоо засаг даргын тамгын газар мөн нийт одоо уяачтайгаа ивент гэж ингэж хамтран зохион байгуулаа. Тэгээ маш өндөр түвшинд сайн зохион байгуулсан. Нийт одоо зохион байгуулагчдаа бас баярлалаа гэж хэлье. Одоо газар газараас сайхан хурдан чансуудын хийм өсөлтийг зорж урдсан бүх уяачдаа цаашдын морины босоо цагаан хэм үн дэвэж явахын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлээ. За, Баян хонгор аймгийн Баянлаг сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдаан за үнэхээр одоо өндөр зохион байгуулалттай хурсан олон одоо баяран цэнгэлсэн хурц уулсан ийм сайхан уралдаан болсон байгаа. За, ингээд говийн шандас морин спорт оёштой холбооны тэргүүн Бямбын цолмон, за хань Сүхбаатын инх тэгш нар одоо гэр бүлийн зүгээс нийт ивент итгэж одоо оролцсон, хамтарч ажилласан уяач, за дүүнер дан, за говийн шандас морин спорт оёштой холбооны эмнэлэн бүхийн одоо жаргалын 8 морьтой хулсан хусуурыг одоо дурсгал болгон хадгалуулж одоо баяр талархлаа илэрхийлсэн гэдгийг хэлэхэд таатай байна. За, ер нь одоо Баянлаг зохион байгуулагдсан тус одоо уралдааныг аймгийн алдарт байж аймгийн иргэдийн лүгч дуурдын төлөөлөгч Жамцын Хөрлөбаатар 500 сая төгрөгөөр, Баянлаг сумын Баян арга 2 дугаар өгийн сумын алдарт байж Батцгийн Батмөнх 150 төгрөгөөр, мөн одоо тус багийн сумын алдарт байж Мөнхбаатар 150 сая төгрөгөөр, их халбагт 1 дугаар өгийн сумын алдарт байж Балги сайн заяа 150 сая төгрөгөөр, их баян 4 дугаар өгийн сумын алдарт байж Хайнзан Баахүү одоо нэг хоноор, Баян арга 3 дугаар өгийн уяашч нар одоо Гомбын ган тулга Баатрын дэлгэр далай Чойдөржим Багвент нараас одоо 50 литр айраг, за говийн шанц морин спорт уяштай холбооны нарийн бичиг, за сонон машин сэдэн дөрж 500 мянган төгрөг болон 50 литр одоо айргаар ивэд итгэсэн. За, мөн одоо бас энэ нас насны ангиллыг бас тус одоо сумдын уяачид маань бас өргөн дэлгэр сайхан ивент итгэж одоо зохион байгуулсан. За, иймээс одоо ивент итгэж оролцсон хүмүүстэй говийн чанц морин спорт уяштай холбооны тэргүүн, за Бямбын цолмонгийн гэр бүлийн зүгээс одоо хин сайхан хусуурыг одоо бэлэглэж баярсан талархснаа илэрхийлэн юм аа. За, дашимд одоо дуулгахад Баяр наадам бас хаврын одоо тоочлолтой зохион байгуулагдсан. Тэгээд энэ сайхан одоо уралдааныг зохион байгуулах аюулгүй байдал, за бас одоо гоё сайхан байх зүйлээс зохион байгуулагчид ихээхэн сайхан анхаарсан байлаа. За, энэ жутлаар одоо хостогчдын одоо бас усны машиныг ажилуулж барайны одоо хэсгийн бүх одоо зүйлүүдийг бас норгож ямар нэгэн одоо тоос босгохгүйгээр ийм сайхан зохион байгуулсан. За, ингээд мэдээ энд бол одоо тоосолж сэргийлж 200 тонн ус цацаж, за газрыг одоо амилуулсан 25 тонн машинаар жолооч Сүрэнгийн Наранбаатар, жолооч Маамын мөнх жаргал, жолооч Бадарчийн мөнх жаргал нар одоо үйлчилсэн гэдгийг одоо хэлгээд таатай байна. За, эдгээр хүмүүст одоо бас талархал дэвшүүлж байна. За, ингээд одоо эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүгдийн зүгээс одоо өргөн барьсан Баянгор аймгийн Баянлаг зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдаанаас хийсэн нэвтрүүлгийг одоо үзэгч та бүхэндээ өргөн барьлаа. Ингээд нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа гэдгийг хэлье. Дараагийн нэвтрүүлэг уулзлаа. Түр баяртай.